Баримт төргийн үзэгчтэй цаг хөтөлбөрийн 7 хоногийн тойм эхэлж байна. За өнгөрсөн 7 хоногтөө Монгол улсын их хурал 3 их том хуулийг одоо батллаа. За энэ 3 хууль бол гуруулаа одоо олон нийтийн анхааралтын төвд байсан. За эхнийх нь бол малчтыг төрөөс дэмжих ийм агуулгатай байгаа. За өнгөрсөн одоо үйл болсон энэ их одоо зуд энэ хавржилтын хүндрэл бол одоо энэ нүүдэлчин аж ахуй одоо Монголын энэ мал аж ахуй бол нэгэнт өөрчлөх цаг нь болсон гэдэг үүднээс засгийн газраас бол яаралтай гормоор одоо энэ хуулийг оруулж ийж ингээд батлсан байна. Ингээд хоёлаа энэ хуулийн зүйл заалтууд яг малчтад яг хэрэгтэй, яг оновчтой заалтуудын бас одоо мэдээлэл үгүй тийм ээ. Тэгээ. За тэгэхээр энэ малчтад бас өргөж байгаа энэ их чухал хөтөлбөр хуулийг улсын хурал одоо батллаа. За Монгол Улсын засгийн газраас одоо яаралтай гормоор хилцүүлж энэ одоо хөтөлбөрийг батллаа. За шинэ одоо хоршоо гэдэг одоо хөдөлгөөн гэж ингэж үл нэрлэж байгаа. Ерөнхийд одоо энэ нэрэл тэгэхээр яг энэ өнгөрсөн одоо сүүлийн 10 жилийн аваад үзэх юм бол бараг 6 жил нь бол зуттай газар нутгийнхаа байршил байрсаа шалтгаалаад за өнгөрсөн жилийн тухайд бол нийт нутгийн бараг 90% нь зуттай байсан. За тэгэхээр энэ уламжлалт мал аж ахуй дээр бас төр засгийн зүгээс одоо дорвитой бодлого замун авч хөрөнгө оруулалт хийх шаардлагатай юм шүү. За энэ дээр бол шинэ одоо хоршоо гэдэг ийм хөдөлгөөнийг өрнүүлэх ажлыг засгийн газраас боловсруулж оруулж ирлээ. За ингээд энэ хөтөлбөрийг батлсан. За ингээд малчтын тоход одоо яах хэрэгтэй вэ гэхээр малчд бол нутаг нугаараа за өвлжөө бууцаараа за одоо тэгээд нэгдэж хоршоо болох шаардлагатай болж байна. За энэ юуг заасан бэ гэхээр 9 өрх 9 одоо малчин айл нэгдээд нэг хоршоо бол хамгийн багадаа. За үүнээс дээш одоо 100 айл нэгдээд ч гэсэн нэг хоршоо болж болно. Багадаа 9. Багадаа 9. За ингээд нэг малчин одоо нэг хоршооны гишүүн буюу нэг малчин өрх бол 20-с 50 сая хүртэлх зээлийг ямарваа нэгэн одоо барьцаагүйгээр авна. За гэхдээ бол эхний 20 сая төгрөг нь бол барьц ямар ч барьцаагүй. За 30 40 50 сая нь бол 10 20 30% барьцаатай байх. За ингээд тэр барьцаагүй яагаад зээл олгож байгаа юм бэ гэхээр энийг бол хөрөнгө оруулалтын одоо зээл гэж үзэж байна. За нийт одоо малчтын бараг 70 орчим хувь нь бол энэ 200 гаруй мянган малчин байгаа шүү дээ. Энийний бараг 70 орчим одоо хувь нь бол харилцааны банкын зээлтэй байна. Одоо Хаан банк болон Төрийн банкын зээлтэй байна. Гэтэл одоо бид нар зээлтэй шүү дээ. Зээлтэй хүмүүс ахаа зээл олгож болох юм уу гэдэг асуудал гарч ирж байгаа бас. Тэгэхээр энэ бол нөгөө хөрөнгө оруулалтын зээл учраас одоо банкнуудтайгаа бол засгийн газар тохиролцоо хийсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бол энэ одоо банкны зээлтэй байх нь бол хамаагүй шууд одоо зээлийг бол олгоно гэж ярьж байгаа. Бас нэг ийм зүйл байгаа юм. Одоо яг зээлийнд ярьж байгаа чинь малчд манайх одоо цөөхөн малтай шүү дээ. Одоо 100 толгой малтай эсвэл 200 толгой малтай зээл олдох юм болов уу гэж ингэж их имиж байгаа тийм. Тэгэхээр энэ дээр бол ямар зохицуулт орж байгаа вэ? Энэ бол өөрө хөрөнгө оруулалтын одоо ийм зээл байгаа учраас 200 толгой малтай айл бол жишээлбэл 30 сая төгрөгийн зээл авах эрх нь ингээд үүсчихэж байгаа. За 500 толгой малтай өрх бол шууд 50 сая төгрөгийн зээл авах тийм. Ийм эрх нь одоо үүсчихэж байгаа. За ингээд 9-өөс дээшээ гэхээр 9-үлээ 10-аа 11-үлээ 12-үлээ гэдээ ингээд нийлээд за 50 сая төгрөг авлаа гэхэд за 9 айл 10 айл нийлээл 50 сая төгрөгийн зээл авлаа гэхэд 500 сая төгрөгийн зээл аванд энэ мөнгөөрөө одоо нохон жижилийнхаа тарих юм уу за сүү цагаан эдэгэ бэлтгэх гэх юм уу одоо арьс шир түүхий эдэ анхан шатанд нь боловсруулах юм уу ямар нэгэн өөрсдийн аж ахуйтай болоод үйлчлэлтэндөө бэлтгэнэ. За ийм зээл олгож байгаа учраас энэ бизнесээ ингээд малчад өөрсдөө цаашдаа аваа явна. За дараа жил зуд тохиоход за ингээд зуд тохиожлоо одоо төрөөс тусланаа гэдэг ийм зүйл ер нь байхгүй болох юм бэл. Тий, ер нь тийм л зүйл хийж байгаа. Яг үнэ зүйл хийж байгаа. Тэгэхээр яг одоо малчтын орлого их бага байна л да. Ер нь бол малчд одоо нэг жилд сардаа гэж ярих юм байна. Сардаа бол нэг 1.5 сая төгрөгийн орлоготой байна гэж үзэхэд зарлага нь одоо 2 сая юу гэх. Ингээд баг алдагдaltaй яваад байгаа үз. Тэгэхээр ерөөсөө өсч дэвжихгүй байна гэж үзэж байна. За үүн дээр одоо нэг жишээ авч танилцуулсан байна л да. Энэ жишээг одоо Шинэ Зеланд улс их амжилттай хэрэгжүүлсэн юм байна. Шинэ Зеланд улс яасан бэ гэхээр нэг малаас одоо авдаг ашиг шим нь бол нэг 50 хэдэн доллар л байсан. Одоо энэ тэр хөтөлбөрийг хэрэгжүүлэхээс өмнө. Тэгэхээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд энэ малаасаа одоо авдаг ашиг шимээ нэмэгдүүлснээрээ малынхаа одоо тоо толгойч гэсэн бууруулсан байгаа. Энээс нэг малаас гардаг одоо авах ашиг шимээ бол 311 долларт ингээд хүргэсэн гэж ийм жишээ ярьж байгаа. Тэгэхээр одоо бол яг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлснээр малын одоо тоо толгойг бууруулна. Цөөхөн одоо чанартай ийм малаас ашиг шим авдаг ийм байдлыг бий болгоно гэж ингэж үзэж байна. За нөгөө талаас энэ хотынханд бас яг ямар энэ хөтөлбөр ашигтай юм бэ гэхээр
одоо малчин жишээ нь одоо өөрсдөө авсан нэг хоршоо одоо мах бэлтгэж болно. Энэ маха бол шууд одоо энэ нөгөө Улаанбаатар хотынд ямар нэгэн чэнжийн дамжлаггүйгээр худалдан борлуулах. Инснээрээ бол нөгөө дунд нь үн нэмэхгүйгээр малчны хотноос шууд худалдаа авахч нийлүүлэх гэх мэт ийм боломжууд үүснэ гэж. За ингээд маш их олон зохицуулалттай ийм хөтөлбөр байгаа. Одоо бол засгийн газраас энэ хөтөлбөрийг яг энэ хаврынжилт хүндэрсэн үйлчлэл хүндэрсэн дараа малчтад яаралтай хэрэгжүүлэх эхний зээлийг гаргах шаардлага үүсэж байгаа. Эхний зээл бол одоо бараг 5 дугаар сарын 10 гэхэд гарч эхлэнэ гэсэн ийм тооцоолыг гаргасан. Энд дээр түрүү нөгөө ямарч барьцаагүй гэж ярьж байгаа нь бол зээлийн батлан даалтын сан гэж байгаа тийм ээ. Тий, түрүү. Эндээс бол бараг 80-90% нь ингээд батлан даач чагаа. Тэгэхээр энэ бол малчтад маш том боломж. За нэг их чухал зохицуулт байгаа энэ юм. За хоршоо боллоо, үйл ажиллагаа эхлэе гэлээ. Газраа яах вэ гэд тэмүүд л одоо энэ хөл дээр за нэг хоршоо болсон одоо хоршоонд 5 га газар үн төлбөргүй ингээд эзэмшүүлэхээр өгчөж байгаа юм. За ингээд газрыг нь өгч чинь зээлийг нь өгч чинь одоо жоохон та бүхэн хөдөлмөрлөөл гэдэг одоо ийм л одоо үргийг бол энэ хуулийн гол агуулга нь бол энэ байна. За орон нутгийн удирдлагууд ер нь төрийн анхаарчдын нэгж энэ дээр бас юу нээр анхаарах вэ гэхэлэр мэдээж ингээд бүх өрхөн нийлээд бүгдээрээ ногоон тийжэл тариалаад их юм бол хин нинээсээ худалдаж авах уу яах вэ хүү гэдэг ингээд асуудал үүснэ тийм ээ. Тийм учраас одоо бид нэг ингээд бүсчилсэн үйлчлэгээ яриад байгаа. Аль бүс дээр ер нь юу хийвэл илүү оновчтой байх юм бэ? Одоо жишээлбэл нэг аймаг байлаа гэхэд манай аймгийн за танаа сум бол ногоон тийжэлээ тариалаарэ. Танаах маха боловсруулаарэ. Танаах түүхий дэ боловсруулаа гэж ингэж хуваарлах ажлыг одоо анхаарал нэгж дээр орон нутг дээр өөрсдөө хийж өгөх юм байгаа тийм ээ. Ингээд зохицуулт юм тийм. За ингээд хуулийн төсөл бол хилцэгдээд батлагдлаа. Батлагдлаа гэхээр хэрэгжинэ гэж ойлгож болно малчтай. За ингээд эрт 7 хоногт бол энэ Монгол Улсын засгийн газар, засгийн газрын хэрэглэх газар, хүнс үдэ аж ахуйн амгээд маш өргөн бүрэлдэхүүнтэйгээр 21 аймаг 330 сум руу одоо малчтад энэ мэдээллийг өргөх, яаж хоршоогоо байгуулахыг, яаж зээлээ авахыг ингээд энэ сургалт юмуудыг хүрэх ажлыг бол бас зохион байгуулах юм байна. За ингээд хуулийн төслийг батлагдах үеэр сөрөг хүчний хэм бас зарим талаас нь эсэргүүцэж үзлээ. За мэдээж хэрэг одоо үзлээ тийм ээ. Тийм мэдээж хэрэг бол энэ бол байх хэвээр одоо мэтгэлзээний зарчмаар явах хэвээр мэдээж хэрэг сул тал гарцал тар мэдээж төгс юм гэж байдаг учраас тэрийг бол бас мэдээж сөрөг хүчмөөс ажиллаа хийлээ. За ингээд хилцүүлгээс бас нэг давчгаар ярьж байгаа үргэ тийм ээ. Тэгээ. Өнөөдрийг хүртэл малчид 1000 малтай үжиж 10 сая төгрөний зээл авдаг. Тэрнээс илүүг авч чаддаггүй. 200 малтай малчин хүн 2 сая төгрөнөөс илүү зээл авах боломжгүй. Одоо дээрэс нь хэрвээ тэр 200 малтын хүн 30 саяын зээл авч болох юм бол заавал энийг хоршооны гишүүн болгож яах гэдэг. Өөрөөсөө аваад юм хийгэлт. За өнөөдөр бид нарт тэр 9000 менежер чи олдохгүй шүү. 9000 менежер. Та нарын тооцоолсон тоогоор хоршооны бүх гишүүд нэг нэг хоршоон дээр зээл хадгалам зээлийн хошооны араас орвоо. Зүгээр л ингээд нэг мөнгө тарах гэдэг нь шүү дээ. Ингээд нэг зээл гээд тэр чинь менежерүүд байхгүй хошоо гэдэг чинь болдгүй байхгүй. Энэ чинь дандаа сайн менежертэй хошоо цаашаа явдаг болохоос зүгээр нийсэн болгон ингээд зээл авал эн чинь бүтээн хийн гэдэг олон асуудал шүү дээ. Та малчтыг одоо чадваргүй мэдлэггүй гэж бас ингэж гүтгэж болохгүй шүү. Мал дээр байгаа малчтын Монгол ухаан бол ер нь танаас биднээс илүү ухаантай, илүү цөлх гэж бид ярьдаг. Малчтад байж тээ өнөөдөр боломж нь олдохгүй байна. Хөрөнгө оруулалт хийх боломж нь олдохгүй байна. Энэ боломжийг өнөөдөр улсын хурлаар энэ хуулийг батлуулад Монгол улсын засгийн газраас гаргаж өгч юм. Малчтад хөрөнгө оруулалт хийх боломж байсан бол өнөөдөр мал аж ахуйн үйлдвэрлэл ямар төвшөнд хүрсэн байх ёстой вэ гэдгийг та мэдэж байгаа байх гэж би бодож байна. Тэгэхээр малчтыг мэдлэггүй, чадваргүй, тийм учраас зээл өгөөд нэмэргүй гэж хэлсэн үгээ та харин буцааж авах ёстой шүү. Би харин энэ үгний чинь төлөө таны тойрог дээр ч очиж малчтайгаа нийлж жагсан шүү. Бэрхшээлийн эсрэг бол нэгдэж нийлжөөж гарддаг болохоос ганцаараа яваад гардгүйг бүгд мэдж байгаа. Тийм учраас нэгдэж нийлэх хөшүүргийг л төрөлсгээс бас одоо хөшүүргэдэж энэ хуулийг оруулж байгаамаа гэд хэлье. Хоёрдугаарт малчид нэгдэж нийлж хоршоо байгуулснараа өвс хадлан тэжээлийн ургамал тариалах энэ болгон хангагдаж одоо бэлтгэх боломжтой болно. Нөгөө дугаар түүхэд ашир ноос ноолуураа хоршоо болснараа бол зах зээлд одоо гаргах юм боломжтой болно. Тэгээ залуу малчтаа бол бид нар сүүлийн одоо 8 жил бол ерөөсөө тоохгүй орчлоо шүү дээ. Одоо тэгээ сонгууль болохоор л гинтгэн санаад ингэж байгаа. Тэгээ энэ зээлийг одоо
ямар ч одоо жижиг баг юм байсан бүгдийг би дэмжиж байна аа. Малчтаачих юм байгаад. Эрдэс намын бүлгийн дарга завсарлага авъя гэж яах шиг байна. Тэгэд мэдээж улс төрөө мэдж байгаа үү дээ. Тэгээ өчтөрөөс хойш энэ хууль батлагдах гээд явахаар эрдэс намын зарим гишүүд нь орж ирж бас ууралж бүхэндээ болж өгөхгүй. Мал аж ахуйн салбарт цас цуудын нөхцөл байдал хүндрэл бэрхшээл ирсэн байгаа энэ цаг үед дээр хэрэгжүүлэх гэж байгаа хөтөлбөрийг батлах энэ хэрэгжүүлэх энэ хуулийг батлахад олон талаар саад учирч байгаад үнэхээр харамсалтай байна. Тав их найдын хөтөлбөрийг нэг өдөр хийх гэж байгаа зүйл биш шүү дээ. Урт хугацаанд мал аж ахуйн салбарт хөрөнгө оруулалт хийх бололцоог нь урт хугацааны баг хүүтэй зээлээр бий болгож гэж байгаа хөтөлбөр. За ингээд малчдыг дэмжих одоо юм бодлого одоо батлагдаж хэрэгжиж эхлэхээр байна. За ингээд зүгээр яг зүгээр шулуухан хэлэхэд бол тийм. За миний бодлоор ч гэсэн энэ тэр хуулийн зүйл ингээд уншихлаа. Дараа жил хэрвээ дахиад ямар нэг ингээд зуд турах ингээд тохиох юм бол за уучлаарай амь амиа өөрсдөө даацгаа шүү. Одоо бол нөгөө тархаа бутархаа ингээд малч дан дангаараа нэг өрхөөрөө хүн хүч муутай ингээд нэг нэг жалган дотор орж амьдэрдэг энэ байдал байхгүй болсон. Та бүхэн бүгдээрээ нэгдсэн зээл авсан. Ногоон дижилээ тариал бүх бэлтгэлээ өвл ханг малын хоргодлого өөрсдөө өвлөө ямар ч цас цууд зохиолсон даваад гараа гэдэг. За энэ боломжийг ингээд энэ хуулиар олгож өглөө. Олгож өгч байна. За ерөнхий нь бол шулуухан хэлэхэд. За өнгөрсөн логт их хурлаар мөн импортын одоо хурлыг татварыг теглэх одоо энэ шийдвэр гарлаа. Энэ хуулийн тогтоолыг батллаа. Зэгснэр бол импортын гурилын одоо татваргүй орж ирэх нь болж байна. За юу тавчгандаа бол бас гурил хямдрах боломжтой болж байна тийм ээ. Боломжтой болж байна. За одоо дэлхий дээр бол баг энэ дэлхийн 200 гаруй улсаас Монгол улс бол гурилын үн хамгийн одоо өндөр байна тийм ээ. Аслагдсан хязгаарнуудад 50 кг-ийн нэг шуудаа гурил 110-аас 130 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Тэгэхээр энэ дээр бас засгийн газар одоо яаралтай арга хэмжээ авч бас л хуулийн төсөл боловсруулж за одоо хилээр одоо гадаад улсаас тийм ээ ялангуяа одоо манай гол одоо импортер авдаг Оросын албаны улс болон одоо бусад улсуудаас гурилыг импортер авч ирэхэд татваргүй болгочихлаа. Тий одоо ингэснээр гурилын үн буурна гэж үзэж байгаа. Одоо жишээлбэл хилийн цаан өнөөдөр дээд гурил гэж бид нэр дээд гурил 3000 төгрөгт хүрээд байна тий зарим газар 3200 болцсон байна. За дөнгөж хилийн цаан одоо дээд гурил 1200 төгрөг нийл үнэтэй байна. А гурилын үн өсөхлөөр зэрэг дагаад одоо талах нарийн боо гэдэг энэ бусад одоо өргөр хүлээний бүх бүрийн бараа бүтээгтүний үн ингээд өсчдөг гэдэг. Тийм учраас энэ зохицуултыг бол хийж байгаа. За яагаад энэ зохицуултыг хийж байгаа вэ гэхээр гурилын одоо компаниудыг та бүхэн яагаад ингэ үнэ одоо өсгцсэн бэ? Бууруулаач гэхээр аль хэзээний нэг нэг зах зээлийн өөрчлөлтөд зохиодох болсон гурилын үйлдвэрүүд картел маягтай ингэ болж хувирсан. За ингээд одоо зохиомжтой хомсдлыг өөрөөсөө үүсгдэг. За ингээд импортын гурилыг одоо энэ бол татварыг тэглэж байгаа бол хугацаагүй. Өмнө нь бол ингэ тэглэхдээ за 30 мянган тонн гурилыг оруулж ирэх гэдэг юм хэмжээ заадаг. За тэдэн сарын тэдүүрт хугацаа заадаг гэсэн бол энд ямар нэгэн хэмжээ болон хугацаа одоо байхгүй. Энэ гурилын одоо бизнес гэдэг бол өөрөө цаашаа зах зээлийн хажамаар явна гэж үзэж байгаа. За ингээд импортын гурилын татварыг тэгэлснээр ер нь бол нэг 15.5% татвар бол одоо нэгдүүлдэг. За энийг ингэж тэгэлснээр бол одоо 3000 төгрөгөд байгаа дээд гурил нэг 1200 төгрөг. За хамгийн дээд та 1600 төгрөгөөс хэтрэхгүй гэж үзэж байгаа юм. За гурил бах хоёр бол өөрөө инфляци. Манай инфляцид хамгийн их одоо нөлөөлж идэг. Энэ бол 30% одоо энэ хоёроос л шалтгаалж идэг. За гурил бол өөрөө тусдаа тэгэхээр 15% гэсэн. За ингээд үнийг бууруулад ирэх юм бол инфляц одоо буурна. За инфляц буухаар эдийн засагт ямар их үр нөлөөтэй байдгийг бид бүгдээрээ мэднэ. За ингээд цаашдаа ийм одоо эрг үр дүн авчи. Эрг үр дүн авчи. Цаашдаа ингээд гурилын үнийг энэ гурилын хитгэн компани хөөргөддөг энэ байдал байхгүй болно гэж үзэж байгаа. За үүний цаана нөгөө тариалан ч нар одоо байгаа тийм бид нар тэгвэл тариа бодгоо хэнд зарах вэ гэдэг асуудал үүсэж байгаа. Тэр бол засгийн газраас тариаланчдыг чөлөөтэй одоо тариагаа экспортлох энэ одоо боломжийг мэдээж улстай хэрэгцээгээ хангаад илүүдлээ одоо гачаа экспорт. Манай улс ч бол нэг 400 мянган одоо улаан будаа тал гэж байгаа ч жилдээ. Тэгэхээр бол сая тонн одоо улаан будаа тариал үлдсдийн гадаад руу экспортлох энэ одоо эрхийн нээж өгч байгаа гэдэг. За эндээс бол одоо маш их хэмжээний одоо мөнгө бид нараас олох боломжтой гэж засгийн газар үзжээ. За энэ бол өнгөрсөн 7 хоногт их хурлаар баталсан 3 одоо том хуулийн 2-р нь байлаа. За хууль энэ сайн хууль биш тогтоол байлаа. За ингээд 3-р хууль бол үндэсний баялагын сангийн тухай хуулийг одоо эцэлэн батллаа. Энэ хуулийг батлахад ерөнхий сайд өөр юм биеэр орж ирж сууж байгаад бас үг хэлж батллаа. Тэ мэ? За тэгэхээр бас ер нь одоо сонгуул ойрцсон улс төр их хурцтал байгаа үед энэ хууль орж ирсэн бас их онцлогтой байлаа.
За учир юу гэхээр монголчууд бол бид дэлхийд хамгийн их одоо баялагтай орнуудын нэг гэдэг. За 3 сая хүнтэй гэтэл яг энэ баялагаас одоо ард иргэд нь хүртэж чадахгүй байгаа энэ байдал яг сүүлийн 30 жил явж ирлээ гэж. Тэгэхээр энийг одоо баялагаас ард иргэд хүртэх энэ эхлэлийг тавьсан ийм чухал хуйлаа гэж энэ баялагийн сангийн тухай хуулийг онцолж байгаа. Тэгэхээр 3 ийм санг бол энэ хуулиар бий болгож өгч байгаа тийм ээ. Тэгэхээр Монгол улс одоо газрын доорх баялагаас орж ирж байгаа олгийг энэ сангуудад төвлөрүүлнэ. За эндээс нь ард иргэд нь шууд одоо үр өгөөж ин хүртдэг байх. Ийм эхлэлийг тавьж өглөө. Тэгэхээр 3 сангийнхан тухай бас тийм. За мэдээж үндэсний баялагийн сан дотор одоо ирээдүйн сан тийм хөрөнгөлийн сан хөгжлийн сан гэж байна. За хөгжлийн сан дээр цуглуулж байгаа мөнгөөр бол улс оронт хэрэгтэй одоо томоохон бүтээн байгуулалтуудыг санхүүжүүлнэ. За ирээдүйн сан бол мэдээж одоо энэ газрын баялагийг одоо амьдарч байгаа хүмүүс болон ирээдүйд шинээр мэдлэх энэ хүмүүстэй ингээд тэгш хуваарлах за тэндээ ингээд хөрөнгөлөд байна. За хөрөнгөлийн сан бол яг шаардлагатай үед авч ашигладаг тийм ээ. За өөр одоо томоохон зүйлд хөрөнгө оруулаад томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулаад тэр мөнгөө ингээд арвижуулах. За иймэрхүү одоо үндсэн зохицуулалтаар энэ 3 сан бол ингээд ажиллахаар болж байна. За төрийн оролцоотой болон төрийн мэдлийн за бид нар стратегийн одоо орд гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр энэ ордуудаас 34% нь шууд одоо энэ сангууд руу орж ирнэ. За дээр нь амнатын одоо хөгжлийн сан болон орон нутгийн хөгжлийн санд одоо төлбөрөө төлөөд за үлдсэн мөнгөний 65% нь мөн бас энэ сан руу ингээд шууд орж ирэхээр ийм одоо зохицуулалтууд бол орж байна. За ингээд энэ одоо баялагийн сангийн бол одоо хуулийг ингээд баталсан. За энэ хууль дээр бас нэг одоо ерөнхий сайдын гол акцент өгж ярьж байгаа нэг зүйл байгаа. Энэ бол үүсмэл орд гэж нэг юм өгөө батан тийм. Одоо энэ юу гэж жишээлбэл одоо Эрдэнэ төвлөрд бол технологийн одоо аргаар гаргаж авах тэр боломжгүй баяжмалуудаа ингэж овоосоор хагаад ийм овоолог үүсчихэж байгаа тийм ээ. За тэр үүссэн одоо баяжмалтай овоолог дээр нь одоо хувийн компани ороод одоо үйлчлэх мөнгө олоод эхэлж байна. За тэрийг бол одоо олон нийтэд энэ бол хог юм аа зүгээр хаягдлыг бид нар энэ хаягдал дээр нь ингээд ажиллаж байгаа юм гэж ойлгуулад байгаа. Тэгэхээр энэ хуулиар авах зэрэг үгүй тийм биш ээ. Наад чинь бол одоо үүсмэл ийм орд гэж үзээд наанаас чинь гэсэн бид нар 34% авнаа. А 34% бид нэгээд авахгүй. Одоо жишээлбэл тим орд ингээд их байгаа юм байна л та. Тэр орд дэрэг ороод ордсон компаниуд ч гэсэн байгаа юм байна. За тэр одоо компаниуд энэ за дээрэс нь одоо нөгөө стратегийн ордоос гаргаад өөрөөсөө хуваагаад автсан бас томоохон компани байгаа юм байна. За энийг бол ерөнхий сайд юу гэж хэлж нэгвэл энэ бол бүлэглэл гэж хэлж байгаа юм тийм ээ. За улс төр бол бизнесийнхний бүлэглэл. За энэ бүлэглэл та нар 34% төрийн оролцоо орсон бол бид нар авнаа. А энэ хуулийг хэрвээ батлуулахгүй гэж оролдох, за батлсны дараа үндсэн хуулийн зэгтэр очиж унгаах ийм асуудлуудыг хийвэл бид нар дараа дараагийнхаа бас алах хэмжээг бас хийнэ. 2006 онд стратегийн ордуудыг батлсан цөөрсөр байгаад өнөөдөр 16-7 болж үлдсэн. Зарим стратегийн ордыг бол дундуур нь ингэж хуваагаад стратегийн ордоос гаргаад одоо их хурл төлөөлөөд амжилт өгөөд ийм байдлаар одоо энэ бүлэглэл нь хуваагаа автсан. Хэрвээ ингэж энэ асуудлуудыг ярих юм бол бид нар энэ асуудлуудыг дахиад ихнээс нь гаргаж ирээд бүгдийг нь буцааж төрд авах асуудлыг хөнднөө гэдэг. За энэ хуулийг батлах үеэр ерөнхий сайд бол бас ийм мэдээлэл хийсэн байна. За ингээд ерөнхий сайдын яриаас үзэгч таа бүхэнд хүргье. Үүсмэл ордтой холбоотой асуудлыг цагаанаас эхлээд энэ бол хог хаягдл гэдэг юм. Үгүй шүү. Үгүй. Энд бол яг стратеги ордтой адилхан баялаг. Ойдлогоо дээр ч энэ бий болно. Эрдэнэт дээр ч би болно. Дээрээс нь бүрэв дэрж гүшүүнэ. Стратегийн ордуудыг хуу хүнд өгчөл юм бол ил тод болно гэдэг аа үгүй шүү. Ачтихийн ард элбэг дэрж байгаа. Цагалбар гээд дансанд ачтих 13 сая доллар шилжүүлсэн. Энэ асуудал дээр одоо хөдөлгөө орж байгаа асуудлууд байгаа. Удахгүй энэ баримтаар ил болно гэдэгт би итгэлтэй байгаа. Энэ ил тод байдал юм уу? А эсвэл энийг хог гэд гаргаж аваад үүсмэл орд болгоод ингээд нэг хүн явж байгаа энэ ил тод байдал юм уу? Тэгээд эсвэл Эрдэнтийн 49% сайлын үнэ шиг хөксөрөөд өгөх гэж байна гэжгаад авчаад 600 тэрбум өнөөдөр 2.8 төгрөг болоод байгаа нь тэгээд ил тод байдал юм уу? А тэгээд элбэг дөрж одоо юу гэж хариулж яануу гэхээр миний үгийн алдаа байлаа гэд. Ийм том стратеги орд төр төрийн тэрбум хүн үгийн алдаа гаргаж болд юм уу? Тэгэхээр ийм одоо асуудлаар дамжуулж энэ стратегийн ордыг хууль дамжуулж хулгайлдаг асуудал энэ төрөө цэглэгдэх ёстой. Стратегийн орд эзэмшээд луурдж авсан хитэн компаниуд энэ тэндээс энэ хуультай холбоотой янз бүрийн ойлголтууд төрүүлэх одоо болох хэрэгтэй. Цагаанаа одоо болох хэрэгтэй.
мак компани одоо хангалттай байх хэрэгтэй. Зүгээр 34% хуримтлын сан руу шилжих энэ эрхийг нөхчих. Тэгэхээр одоо хангалттай зүгээр айтайхан байцгаж байгаа. Яасан их мөнгөтэй. Тэгээ одоо ингээд ярьж байгаа зүйлүүд нь яг хааш цагаанд очихлоор үе тийм ил тод байдалтай болчих гэдэг юм уу? За ингээд монголчуудын одоо амьдралд нийгмийн эдийн засагт үр нөлөөг үзүүлэх чухал гурван хуулийг энэ удаагийн парламент батллаа. За ингээд хуулийн одоо хэрэгжилтүүд ирэх 7 хоногоос эхлээд гараад явах. Тухайл бол одоо гурилан дээр за мөн одоо энэ малчд дээр үзүүлэх тэр шинэ харшаа хөдөлгөөн ингээд энэ зүйлүүд ингээд хэрэгжээд явах нэ. За тав өдрийнхөө дүсгэлд бас өнгөрсөн цагт үрсэн зарим нэг үйл явдлын мэдээлэлс нэг товчхон үргэж чинь өнгөрсөн цагт одоо имийн сонсгол одоо болж өнгөрлөө. Гэвч бол одоо сонсгол бол хамгийн ихний сонсгол чинь хөгжлийн банкын дээр болсон сонсгол бол их үр дүнтэй байсан тийм ээ. За ингээд сонсгол яваадсан сүултдээ жоохон утгаа алдаад нөгөө нэг зүгээр энэ улс төрийн оноо хайсан юм улс төрчдийн нэг юм тайз маягтай болж хувраад яагаад ийм зүйл болсон гэхлээр имийн сонсгол дээр яригдсан зүйлүүд ихийнх нь одоо мэдээлэлүүд нь худлаа болж таарсан. Яагаад гэхлээр одоо энэ сонсголд оролцсон хүмүүс бол энэ мэдээлэл энэ сонсгол дээр бэлдсэн мэдээллийг одоо хэн бэлдсэн юм бэ? Хаанаас энийг одоо ингэж олж авдсан юм бэ гэдэг өөртөө бүгд ингэ бичсэн. Огт танихгүй хүмүүсийг хооронд нь таньдаг болгосон. Огт хамааралгүй хүмүүсийг хамаарталсан гэдэг. Ингээд ерөөсөө хэвлэл мэдээллийн байгууллагууд ч гэсэн за энэ сонсголд оролцсон хүмүүс ч гэсэн ер нь нэг үрд юм уу тайхан зүгээр нэг юм улс төрийн нэг шоу болгосон ийм зүйл болоод өнгөрлөө гэдэг ийм дүгнэлттэйгээр бол дуслаа. Замун одоо өнгөрсөн 7 хоногт зам тээврийн бас томоохон осол болж одоо харамсалтайгаар одоо нэг охин хичээлээ тараад одоо явгууны зам дээр явж байсан нэг охин харамсалтайгаар амьнасаа алдлаа. Тэгээд ер нь энэ улсад ялангуяа захийн дүүргийн хорооллууд одоо авт замын энэ одоо хөдөлгөөний соёл тийм ээ авт замын аюулгүй байдал энэ жолооч нарын ур чадварын асуудал онцгой анхаарахгүй болвол энэ амьд явах баталгаа ер нь энэ улсад байна уу? Зүгээр явгууны зам дээр гудамжаар явж байгаад ингээд амьнасаа алдсан ийм харамсалтай дүр зураг байлаа гэдэг олон нийтийн шүүмжилж гисэн. Их байла тийм ээ. За ингээд энд түрээд цаг хөтөлбөрийн тайм өндөрлөж байна. Эхлээд оны ажилтнаа амжилт хүсье.